Яа, за үндсэн хуулийн цэцгийн тухай хууль орж ирж байгаа. Зүгээр сэтгүүлчээр ажиллаж байхад хэн үндсэн хуулийн цэцгийн гишүүн болдог вэ гэдэг зүйл маш олон хүмүүс асуудаг байсан. Үндсэн хуулийн цэцгийн гишүүдтэй ярилцж байгаа тед юу ярьдөг гэвэл хараат бус байх гэдэг зүйлийг маш их онцгойлдог. Хинээс ч хараат бусаар үндсэн цэц үндсэн хуулийн хяналтыг хийх ёстой гэдэг зүйлийг маш ихээр ярьдаг байсан. А гэхдээ өнөөдөр бид нарт хэрэгжиж байгаа 1992 оны үндсэн хуулийн цэцгийн хуулиа ерөнхийлөгч 3 хүн, улсын хурал 3 хүн, улсын дээд шүүхээс 3 хүнийг ингээд томилоод их хурал дээр хэлэлцэн түүнийг нэг нь баталдаг. Энд ямар нэгэн өөр хүний санал болгох гэдэг юм уу, нээлттэй сонсгол хийх, түүний хууль эрх зүйн чадамжийг тодорхойлох, олон нийтэд нээлттэй байх тэр боломж байдаггүй. Их хурал түүнийг хүлээж аваад л явдаг гэж би ойлгодог. Магадгүй нөгөө бүрэн эрхийн хугацаанд дуусаад үндсэн хуулийн цэцгийн гишүүнээр томилох шүүгч байдаггүй юм уу яадаг ингээд асуудал ингээд удаашралдаг. Өөрөөр хэлбэл одоо давуу байдлаар хууль үндсэн хуулийн цэцэд ажилтга гэсэн. Энэ дээр ямар нэгэн зохицуулт байгаа юу гэдэг хуулийн зохицуултан дээр. Аа тэгэд хараат бус байх гэдэг энэ зарчим энэ гурван субъектэнд лүдэж орж ирж байгаа цэцгийн гишүүнд ер нь хэрхэн хамлагдаж ингэж үздэг юм бэ? Бус байх энэ зарчим нь хамгаалагдаж идэж ингэж үздэг вэ? За нөгөө талаар мэрэгжлийн одоо хуульчийн хувьд тийм ээ шүүгч хуульчийн хувьд одоо хуульчийн ажиллагч яг хүний хувьд хараат байдлыг нь яаж нотлох юм бэ гэдэг зүйлийг нэг тодруулах гэсэн. За хоёрдугаарт нь шүүхийн ерөнхий зөвлөл болон одоо дээд шүүхтэр тийм ээ ер нь хуульчил энэ шүүхийн шүүгчээр ажиллах ёстой гэдэг ийм зарчим баримтлагдаг бол үндсэн хуулийн цэцтэр шүүгч юу одоо хуульч юу гэдэг энэ зарчим нь шаардагддаггүйгээр үндсэн хуулийн цэцгийн гишүүн болж ажилладаг байгаа. Тэр энэ дээр ямар нэгэн зохицуулт хийгдэж байна уугүй юу гэдгийг тодруулах гэсэн юм аа. Үнэхээр үндсэн хуулийн цэцгийн одоо үндсэн хуулийн хяналтыг үндсэн хуулийн цэц хийж одоо хийж байгаа энэ тохиолдолд цэцгийн гишүүний хууль эрх зүйн ёс зүйн асуудлыг ер нь хэрхэн яаж шийдэх зүйл. Нөгөө талаар заавчлаараа би дараа нь тодруулаад асууч юм хөрөг гүшүүний залбирна. Хууль санаачлагч мөн хөрөг хариулна. За баярлалаа. Жаргалмаа гүшүүн чухал асуудал хөндлөлтөө энэ цэцгийн гүшүүний цэцгийн дарга гүшүүний хараат ус байдлын асуудал. Тэгээ энэ хуулийг өргөн барихад одоо бидний урдаа тавьж ажилласан гол зорилго бол энэ хараат ус байдлыг энэ яаж Монголын нөхцөлд бодит амьдрал дээр ер нь баталгаажуулах уу гэдэг асуудлыг л үзээд байгаа юм л та. Тэгэад энэ хуулийн төсөл дээр бол бүхлөтэн бүлэг орсон. Дахиад 3 дугаар бүлэг. Цэц түүний гишүүний хараат ус байх. Тэгэ энэ өөрөө 14 дугаар зүйл цэцэн гишүүний хараат ус байдал, 15 дугаар зүйл нөлөөллийн мэдүүлэг, 16 дугаар зүйл цэцэн гишүүний эдийн засаг нийгмийн баталгаа гэдэг. За тэгэад 17 дугаар зүйл цэцэн хараат ус байдал, цэцэн төсөв санхүүгийн баталгаа. Гэт ингээд олон зааж байгаа. Өөрөөр хэлбэл хараат ус байдлыг анх удаа процесслж өгч байгаа. За хараат ус байдалд ерөөсөө нөлөөлж болох үз хамгийн том хүчин зүйл бол томилгооны буюу нэр дэвшүүлэх асуудал. Бусад улс орнуудад цэцгийн гишүүн эсвэл насан туршаар нь томилж байгаа шүүгчтэй адилхан. Тэгэхгүй бол за чамайг 6 жил томилчлаа, 4 жил томилчлаа, дахиад томилох уугүй одоо харнаа, сахлаг батаас чи харнаа, миний үгэнд орох орохгүйгаас чи харнаа гэдэг нөлөөлөд ах болцсон үсэд тийм ээ. Тийм учраас эсвэл насан туршын томилж чинь холбооны бүгд нарт гэрмэ улсын үндсэн хуулийн шүүх. Эсвэл одоо солонгос шиг бүгд нарт солонгос улс шиг нэг удаа 9 жилээр томилж байна. Тэгэад үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах асуудлыг хилцэж яхад бид нар бүлэг дээр ч гэсэн ярьж исэн, ажлын хэсэг дээр ч гэсэн ярьж исэн цэцэн гишүүнийг нэг удаа 9 жилээр томилох асуудлыг судлаа гэдэг. Тэгээд энэ үндсэн хуулинд оруулаагүй. Тэгээд нэг удаа томилж одоо бол үндсэн хуулинд 6 жилээр томилно. Ахид томилж болох юм уу? Хэдэн удаа томилж болох эсвэл ганцхан удаа юм уу гэдэг залт тодорхойгүй байгаа байхгүй. Хаос орхигдсан. Тэгэхээр бид нар нэг удаа л дахид томилж өдрүүлээ. Өөрөөр хэлбэл 12 жил цэцэн гишүүнээр ажиллаад тэгээ болио. Тэгэхгүй бол дахиж томилогдох гээд дахиж нэр дэвших эрхээ авах гээд анх томилсон байгууллагынхаа муу томилсон институцийнхаа оо шууд хараат ус юм аа гэхэд дохио зонгааг нь хардаг, сигнал дохио хүлээдэг, одоо тэнд нэг тал алтчихгүй байх тийм одоо сонирхол үүсэт байгаа байхгүй юу. Энэ бол олон улсын сайн жишээ, ер нь бус тус орнууд ч гэсэн тэгээд байгаа. Шүүгчл бол хараат ус байх гэдэг асуудал бол үндсэндээ
мэдээ цалин мөнгөний асуудал байгаа. Хамгийн гол нь томилгооны асуудал байгаа шүү гэж. За тэр хуульчийн хувьд бол сая мөнгөцөг гишүүний асуулттай давхцаж байна. Тэр хуульд бол заавал хууль зүйн дэд боловсралтын шаардлага байхгүй л дээ. Хууль зүй улс төрийн өндөр мэрэгшилтэй гэж. Гэхдээ энэ дотор хууль зүй өндөр мэрэгшил дотор хуулийн дэд боловсрал За. За, жаргалмаа гүшүүн тодруулъя. Ер нь одоо яг үндсэн хувийн цэцэд ажиллаж байсан гүшүүдтэй одоо жанцсан голгой юм амрах санаач гэдэг юм уу чим бат сарын туяа гэдэг ингээд эдгээр хүмүүстэй ярилцж байгаад ер нь иргэдэд эргээд үндсэн хуулийг таниулах, мэдрүүлэх тийм ээ байнга ингээд үндсэн хуулийг тануулж байх энэ зарчим ерөнхийдөө алдагддаг гэдэг зүйлийг айгуу сануулдаг л да. Би зөвхөн олон нийтэд үндсэн хуулийн энэ мөн чанарыг, зарчмыг танилцуулах энэ үйл ажиллагааг ер нь хэн хариуцах ёстой гэдэг зүйлийг тодруулдаг байсан. Тэр энэ дээр ямар нэгэн байдлаар хэдийгээр үндсэн хуулийн цэц шүүхэн үйл ажиллагаа явуулдаг боловч түүнд их үүргийг хүлээлгэхдээ яг энэ асуулыг ер нь тусгсан болов уу гэдэг зүйлийг тодруулах гэсэн. А түрүүний миний асуусан ёсын асуудал дээр нарийн зүйл залтууд байгаа юу? Би зүгээр сая ингэдэ одоо хуулийн танилцуулгыг төслийн танилцуулгыг харж байгаа нэг ам хуралдаан гэдэг юм ийм зүйлүүд байгаа даа л да. Өнөөдөр иргэн тухайн иргэний ирэх чөцсөн тохиолдолд шууд үндсэн хуулийн цэцэд маргаан үүсгэх тийм ээ гомдол гарах ирэх үүссэн хуулиараа үүссэн энэ тохиолдолд тэдгээрийн ачаал За мөх оргилгш хариулъя. Үндсэн хуулийг сурчлах үүрэг бол нийт Монгол төрийн үүргэлдэл тийм бүх шатны бүх чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа төрийн албан хаагч төрийн байгууллагуудын үүрэг. А гэхдээ энэ бол үндсэн хуулийн цэцийн гол үүрэг бол биш. Үндсэн хуулийн цэцийн гол үүрэг бол үндсэн хуулийн зөрчсөн эсэх асуудлаар маргаан нэг л эцлэн шийдвэрлэж яадаг байгууллага. Тэгэ энэ дээр үндсэн хуулийг сурталчилна гэдэг асуудал өөр их нарийн төвөгтэй асуудал юм байна. Ягаад гэвэл үндсэн хуулийн олонх ихэнх залтууд энэ үндсэн гол залт нь заавал бусад улсын их хурлаар баталчилж байгаа органик болон органик биш хуулиудаар амилж байгаа байхгүй. Амь орж байгаа. Ирхэн тэргүүрээ баталгааж байгаа. Тэгэхээр тэр хуулиудаа сурталчилх нь бас илүү чухал. Тэгэхээр энэ үндсэн хууль бол өөрөө их миний бодлоор шүү их мундаг бичигдсэн олон Монголын болон бусад улс орнуудын амьдралын туршлага дээр суурилсан галгаа сайтай их залтууд байгаа. Залт ихтэй мундаг хууль л да. Энэ хамгийн тод жишээ бол одоо миний үндсэн эрхийн маргааныг оруулах гэдэг асуудал. Энэ чинь үндсэн хуулийн 50.1.3 дээр заасан байгаа байхгүй юу? Хууль түүн заасан хүний эрх эрх чөлөөг хамгаалах асуудлаар үндсэн хуулийн цэц ерөнхий прокурор дээд шүүхэд асуудал орж шийдвэрлүүлж болно гэдэг бүр ингээд замын нэгэд өгөхөд өгсөн байгаа байхгүй. Гэтэл энийг бид нар ерөөсө 30 жилийн дотор нэг ч удаа хэрэглээгүй. Тэгэхээр энэ метр энэ манай үндсэн хуулинд асар их потенциал байна. Энийг л бид нар өшөө нэмж ашиглах одоо нэг жишээ нь бол энэ үндсэн хуулийн цэцэд үндсэн эрхийн маргаан хилцдэг болохыг л оруулж ирж байгаа. Тэр ёс зүйн хариуцлагын хувьд бол бид түрүү хэлсэн 4-р бүлэг гэж цэцэн гишүүний хариуцлага гэдээ тусдаа том бүлэг орсон байгаа. Энд бол шүүгчнэт тавьж байгаа шаардлага бол үндсэндээ цэцэн гишүүд тавьж байгаа. Тэгвэл За одоо бүхчлөний пүрэвд орж гүш